Everyone, welcome to our live Live Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Манай өнөөдрийн Баасан гарагийн Zoom уулзалтад тавтай морил. Өнөөдөр би та бүхэнд 3 дугаар сарын ерөнхий мэдээллийг хүргэх гэж байгаадаа баяртай байна. Өмнөх сар та бүхний хувьд гайхалтай байсан гэж найдаж байна. 3 дугаар сарын сүүлийн 7 хоног Лив Гүдийн хувьд үнэхээр завгүй бөгөөд амжилттай өнгөрлөө. Бизнесийн эрч, борлуулалт гээд зогсолтгүй урагшилсаар байна. Бид дэлхий дээрх хамгийн өндөр хурдтай өсөж байгаа сүлжээний маркетингийн болон хүнсний нэмэлт бүтээгдэхүүн үйлдвэрлэгч компани хэвээр байна. Дараагийн түвшинд ч хүрэхэд тун ойрхон байгаа. За, тэгэхээр бүгдээрээ Навдар Казаныг угтаж авъя. Өглөөний мэнд. Чамд ч бас өглөөний мэндийг хүргэе. Сонин юу байна даа? Өө, үнэхэрийн гайхалтай байна. Өчигдөр л гэхэд бараг 2000 гаруй шинэ гишүүд манайд нэгдлээ. 3 дугаар сарын сүүлийн 7 хоногт бидэнтэй бараг 9000 гаруй хүн нэгдсэн. Бут авч байна даа. Тийм ээ, энийг л яриад байгаа юм. Энэ хэмжээнд хүрсэн шалтгаан нь бид хамгийн чанартай хаана ч байхгүй боломжийн үнэтэй бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэдэгт байгаа юм. Түүнчлэн бүтээгдэхүүн буцаасан тохиолдолд төлбөрийг 100% буцаан олгох баталгаатай. Бэн, би чамд дахиад л баярлалаа гэж хэлмээр байна. Энэ бараг миний чамд талархаж байгаа 500 мянга дахь удаагийн тохиолдол байх. Чи сүлжээний маркетингийн зах зээлд буцаж ирээд бидэнтэй нэгдсэнээс хойш 1.8 сая гаруй хүмүүс Ливгүүдийн гэр бүлд нэгдээд байна. Бид хамгийн өндөр чанартай, бараг л үйлдвэрлэсэн өртөгтэй нь адилхан үнэтэй бүтээгдэхүүнийг 1.8 сая гаруй хүнд бизнесийн гараагаа эхэлснээс хойш 2 жил хагасын хугацаанд хүргэж байгаа нь бид зах зээлийг хэрхэн яаж өөрчилж байгааг харуулж байна. Хатагтай ноёд оо, нэгхэн 7 хоногийн дотор бидэнтэй 9 мянган хүн шинээр нэгдсэн байна. Өөр та ямар ч компаниас үүнийг олж харахгүй. Сүлжээний, хүнсний нэмэлт бүтээгдэхүүний, өрхийн, жидүү гээд ямар ч зах зээл дээр бидний хэмжээнд хүрч чадахгүй байгааг ойлгоно. Бидэнд компанид байж болох бүхий л сайн талууд байна. Манай гүйцэтгэх захирал, бүтээгдэхүүн зэрэг нь хэлүүлэлтгүй гайхалтайгаас гадна би хүртэл салбарынхаа анхдагчдын нэг. Цаг үеэ аваад үзье л дээ. Би үүнийг үргэлж ярьсаар ирсэн. Одоо бас 7 8 жилийн өмнө ч гэсэн хүмүүс 8 ам доллараар бүтдэг бүтээгдэхүүнийг 45 доллараар авсаар байгааг харахад надад үнэхээр хэцүү байна. Юу гээч энэ бизнесийн загвар 1934 оноос хойш өнөөг хүртэл үргэлжилсээр байна. Харин манай захирал бидэнтэй нэгдснээр бидний үйл хэрэгт 1.8 сая хүн нэгдсэнийг харах үнэхээрийн бахархалтай байна. Бүгдээрээ Лизаг угтаж авцгаая. Өглөөний мэнд, Лиза. Чамд ч бас өглөө өдрийн мэндийг хүргэе. Та бүхний надаас имэйлээр асуудаг асуултууд үнэхээр гайхалтай. Энэ нь юуг харуулж байна вэ гэвэл та бүхэн бүтээгдэхүүнээ сонирхож судалж байгааг илтгэж байгаа юм. Түүнчлэн бид зүгээр л бид хэрэгтэй гэхээр нь нүдээ аниад уудаггүй шүү дээ. Бид бүхэн хүмүүст бүтээгдэхүүнээ санал болгохдоо хүртэл зүгээр бид сайн гэж хэлээд л уулгахгүй нь тодорхой. Яагаад ууж байгаа? Ямар үр дүнтэйг нь ойлгох нь маш чухал юм. Хэрэглэж байгаа бүтээгдэхүүнээ сайн мэдээд авчихвал цаашдаа ч үргэлжлүүлж уух магадлал нь нэмэгдэнэ. Цаашдаа тэд манай бүтээгдэхүүнийг авч хэрэглэсний үр өгөөжийг сайн ойлгох юм. Та заримдаа хүнсний нэмэлт бүтээгдэхүүн авч хэрэглэсний үр дүн гарч байгаа үгүйг олж мэдэрдэггүй байх. Юуны дутагдалд орсон эсэхээс хамаараад. Хэрвээ та витамин үнэхээр дутагдсан үедээ хүнсний нэмэлт тэжээл хэрэглэвэл үр дүнг нь хурдан мэдэрнэ. Жишээ нь та мультивитамин хэрэглэж эхлээд л шууд үр ашгийг нь мэдэрнэ гэж байхгүй. Харин та хэрэглэж байгаа хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийхээ үр ашгийг сайн ойлгож мэдэх нь чухал юм. Та бүхэн надаас мэдэхгүй зүйлсээ тогтмол асууж байгаарай. Та бас хүмүүст манай бүтээгдэхүүнийг санал болгохдоо шууд битгий тулгаарай. Ойлгохгүй мэдэхгүй зүйл байвал мэйлээр надаас асууж болно. Бидэнтэй нэгдээгүй хүмүүс дараа нь сайн ойлгоно. Надад ирдэг зарим мэйлүүдээс би тантай хуваалцъя. 2 жилийн өмнө та нарыг сонсч байсан. Танайд эргэлзэж байсан ч одоо тэр бодол арилсан. Одоо нэгдсэндээ баяртай байна. Эртхэн Ливгүүдэд ордог байж гэж бичсэн байна. Тэгэхээр үүнийг үзэж байгаа Ливгүүдэд нэгдээгүй хүн байвал дараа нь харамсахгүйн тулд эртхэн бидэнтэй нэгдээрэй гэж уриалмаар байна. Залуус аа, та нар магний хэрэглэхгүй байна. Лизагийн хэлсэнчлэн ихэнх хүн витамины дутагдалд орсон байдаг. Өдөр болгон биед шаардлагатай зохих хэмжээний магнийг авахгүй байна шүү дээ. Эрүүл бус амьдрах мөн эрүүл мэндийн асуудалтай болсон үедээ л бид бүхэн бие организмдаа юу дутагдаж байгааг олж харж эхэлдэг. Гэнэт ухаарцгаадаг. Харин эсрэгээрээ эрүүл биетэй, өөрийгөө сайн арчилдаг, дасгал хийдэг хүмүүс хүнсний нэмэлт хэрэглэсний үр дүнг төдийлөн олж хардаггүй. Заримдаа бас олж харж болно л доо. Миний хувьд гэвэл би шаардлагатай амин хүчил хэрэглэж эхэлснээс хойш үр ашгийг нь шууд харж эхэлсэн. Би хүчний дасгал хөдөлгөөн их хийдэг учраас надад их үр дүнтэй санагдсан. Ихэнх хүмүүс магнийн нэмэлт тэжээл хэрэглэж эхлээд үр дүнг нь эхний 1 2 7 хоногтоо шууд мэдэрнэ гэдэгт итгэлтэй байна. Яагаад гэвэл дутагдaltaй байгаа болохоор шүү дээ. Хэрвээ таны толгой өвддөг, шөрмөс татдаг, хоол боловсруулах, нойрны зэрэг асуудалтай бол та өндөр чанартай магнийг өдөр бүр хэрэглээрэй. Хэрэглэж эхлээд та үүний гайхалтай үр дүнг хурдан мэдрэх болно. Та тэгээд дараа нь "Өө бурхан минь, энэ л надад хэрэгтэй байж шүү дээ" гэх болно. Магний бол хүний бие организм хийдэг бүхий л зүйлтэй шууд хамаатай. Бидний биед өрнөдөг 300 гаруй химийн уруул магниас шууд хамаарна. Та манай өндөр чанартай магнийг ердөө 8 доллар 95 центээр авах боломжтой. Өөрийн биедээ өдөрт 30 цент л зарцуулна гэсэн үг. Үүнийг авахгүй байхын аргагүй. Та үүнийг хэрэглэж эхлээд л уухаа зогсоохгүй гэдэгт итгэлтэй байна. Бид магнигүйгээр амьдарч чадахгүй. Та өнөөдрөөс эхлээд магний, D витамин эсвэл мультивитаминаа ууж эхлээрэй. Энэ гурав нийлээд 27 доллар бөгөөд өдөр бүрийн хэрэгцээд багтсан юм. Ихэнх компаниуд өдөр бүрийн хэрэгцээт багцыг хоёр дахин нугалсан үнээр нэг витаминыг л зардаг. Харин манай гишүүн бол 27 доллароор гурвууланг нь авах боломжтой. Та манай уриаг санаж байгаа байх аа. Эрүүл амьдар, мөнгөө хэмнэ. Илүү жаргалтай амьдар. Үүнийг бид бодитоор хэрэгжүүлдэг шүү дээ. Райан, сайн уу? Сонин юу байна даа? Би та бүхэнд хоёр зүйлийн талаар мэдээлэл өгмөөр байна. Бүтээгдэхүүний орц найрлагын талаар ярья. Манай E3 бүтээгдэхүүнд гуперизин, альфа GPC багтсан. Эдгээр найрлагууд нь тархины үйл ажиллагаанд үнэхээр сайн. Ацетилцистеиний хэмжээг нэмэгдүүлдэг. Бид депрессийн эсрэг эм уухгүйгээр мэдрэлийн эсийн дохио дамжуулах чадварыг сайжруулах олон аргыг илэрхийлдэг. Гэхдээ үүнийг хоолоор шийдэх арга байна. Бидний биед байдаг нийт серотонины 70% нь гэдсэнд бий болдог. Энэ нь юуг илэрхийлж байна вэ гэвэл хоолоор дамжуулан гайхалтай зүйлсийг хийх боломжтой юм. Өөрөөр хэлбэл хоол нь эм юм. Нэмэлт тэжээлүүд нь хоол биш ч гэсэн биед өгөх шим тэжээлээрээ бол адилхан. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүнд байдаг олон зүйл бидний хоол хүнсэнд агуулагдаж байдаг. Тэгэхээр энэ нь E3-ын нэг давуу тал юм. Спортын гүйцэтгэлд сайнаас гадна тархи сэтгэн бодох чадварт сайн орц найрлага багтсан. Би үүнийг оюун бодол болон булчингийн холбоо гэж нэрлэдэг. Бид сайжруулсан супер редтэй антиоксидантыг нэмж оруулж өгсөн байгаа. Юу гэсэн үг вэ гэвэл хоолнд ордог олон орц чухал найрлагууд шингэсэн гэсэн үг. Энэ утгаараа ч тэр хүмүүс солонгон өнгийн ногоонуудыг их идэ гэж хэлдэг шүү дээ. Улаан улбар шар ногоон шар гээд ярьдаг. Олон янзын ногоо сайн чанарын мах идсэнээр биен дэх антиоксидант нэмэгддэг. Үүний үр шим нь гэвэл дархлааг нэмэгдүүлдэг бөгөөд үрэвслийг бууруулна. Хоол зүйн талаас нь хараад үзвэл Супер Ред бол үнэхээр үр дүнтэй гайхалтай бүтээгдэхүүн юм. Манай Супер Редэд байдаг олон гайхалтай найрлагууд манай бусад бүтээгдэхүүнд байдаг. Цусны даралтын эмнүүд, бэлгийн сулралын бэлдмэл болох Супер Блю гээд л хүнд хэрэгтэй орц найрлага шингэсэн. Энэ нь биений хэлсэнчлэн зүрхний үйл ажиллагаанд сайн, уургийн нэмэгдэл гээд л. Бие халаалтын зорилгоор мөн өдөр эрч хүчгүй үедээ та эрч хүчээ сэргээх үедээ уусан ч болно. Маш олон давуу талтай. Залуус аа, тэжээвэр амьтдын бүтээгдэхүүний зах зээл үнэхээр бохир байна. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүний зах зээлтэй адилхан бохир байна. Тэдний гаргадаг бүтээгдэхүүн нь хамгийн хямд найрлагаар амьтанд хор хөнөөлтөй, амьд амьтанд өгмөөргүй тийм л зүйлийг хийж байна. Тэгэхээр бид үүнийг олон нийтэд таньж мэдүүлэх тал дээр ажиллаж байгаа. Бид мөн хэт утгагүй өндөр үнэтэй бүтээгдэхүүн худалддаг компаниудыг ил болгож байна. Эдгээр хэрэггүй бүтээгдэхүүнүүдийг авч тэжээвэр амьтандаа өгснөөр энэ нь тус биш ус болох талтай. Тэжээвэр амьтдын зах зээл үнэхээр том. Бид энэ зах зээлийг удахгүй эзлэх болно. Бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Оргил дээр уулзъя.